сайн байна. За. Цөөхөн 2-3 асуулт байна. Нэгдүгээр асуулт бол за энэ бомбтой холбоотой асуултыг бол дэмжиж байгаа. За энэ бол өнгөрсөн 11 сард 1 сард яг энэ асуултыг тавьж исэн. За энэ экспортын бүсүүд нь ногоон бүс болгооч ээ. За тийм бомб хариуцсан энэ экспорт хариуцсан засгийн газрын бүрэн эрхтөлөгч томилооч ийг асуултуудыг хөндөж тавьж исэн боловч одоо ингээд бараг 7 сар болж байхад экспорт яг нам гацсныхан дараа л энэ асуудал орж ирж байна л да. Энэ бол жоохон харамсмаар л байна. Бид нар одоо ер нь зүгээр цаашдуу бид нар ингээд ковидтай за дараагийн одоо 35 ковид 35 гэж гарч ирнэ гэсэн ярьж байна. Дараа дараагийн янз бүрийн мутацууд орж ирнэ гэж ярьж байна. Тэгэхээр бид нар урт хугацааны төлөв хэрэгтэй юм шиг байна. Яг ингээд онцгой байдлын за онцгой комиссийн шийдвэрээр ингээд явуу гэдэг. Энэ онцгой комисс маань өөрөө урт хугацааны төлөлт юм байна. Хэмжүүрүүдтэй. За нэгдүгээр асуулт болохоор бид нар нөгөө дандаа юм болохоор хөл хорно гэдэг. За уг нь бол одоо бид нар чинь онцгой комиссараа ингээд нөгөө хамгаалтын дэглэм гэж гарч 1.5 метр гэж ярьдаг. За гадаад орнуудад бол ингээд тэнхим дотор битүү орчинд 5-аас илүү зөвлөгч хэлтүү гэдэг шийдвэрүүд гаргаад мөрдүүлээд явдаг. Гадаа одоо орчинд хідүүн байж болохыг заагаад өгч дээ. Тэгэхээр бид нар яг иймэрхүү журмуудаа мөрдүүлдэг байх нь нэгдүгээр чухал байна. Хоёрдугаар нь яг энэ эдийн засгийн холбоотой, ковидтой холбоотойгоор цаашдаа ингээд удаан хугацаанд үргэлжлүүл яах вэ гэдэг төлөвлөлт хэрэгтэй байна. Үгүй бол ингээд дандаа асуудал үүссэний дараа, асуудал болсны дараа ингээд тэрийг ингээд шийдлийг хайж бодно. Өөрөө ингээд эдийн засгийнч тэр, улс орныгч тэр нэлээд бас хэцүү байдалд орулж байна. За тойрон гişүүдээс бас дахиад нэг асуудал ирж байгаа юм юу гэхээр Спутник нэг тун орж ирчээд за одоо тэгээ хоёр тун байхгүй болчлоо. Яах вэ гэдэг. Тэндэр ч одоо баах ахмадууд тэр Спутник тариулсан сургалтаа байгаа тань л та. Тэгээ энэ дээр ямар нэг хариу өгдөг. Тэгээ энэ дээр нэг хариу авчмаар байна. За дөрөвт асуудал болохоор одоо гадаадд олон улсын хэмжээнд бол 3 дахь тунгийн асуудал нэлээ эрчимтэй яригдчихэв. Тэрэн дээр ямар нэг хариу бас өгмөр байна. Гав их шинэ мэлтийг болоод. Тэгээ 3 дугаар тунгийн асуудлаас гадна за одоо хүүхдүүдийн вакцинжуулалт холбоотойгоор за 12-оос дээш насны хүүхдүүдэд вакцинжуулчт юм байна. Тэрнээс доош насны хүүхдүүдийг цаашдаа хэрхэн ямар ажил хийлтгэх вэ гэдэг бас иргэдэд бас мэлттэй мэдээл өгмөр байна. За тэр тусмаа одоо бас 5 дахь асуултны үг гэрин одоо энэ жирэмсэн эгчүүд нялх хүүхдүүдийг ер нь одоо цаашдаа яг ямар бодлого барьж байгаа вэ? Энэ асуудлууд нэлээд хүндэрчээд байна шүү дээ. Тэгээ энэ дээр бол бид нэг асуудал гарсны дараа ингэж гал унтраах байдал биш. Урчсан сэргэлсэн байдлын бодлого төлөвлөж ямаар байна. Сайн энэ олон тэр алдарт ихэнх одон тарааж байгаа. Яагаад улсын онцгой комиссээс тэрийг хориглосонгүй вэ? Яагаад тэр хугацааг нь хойш нь тавиулсангүй гэдэг асуулт байна. Тэгээ иймэрхүү асуудлуудыг яг цаг тухайг үрдэн ингэ шийдэхгүй эдгээр олон металаас болоод одонгоос болоод ингэчлээ гэдэг. Тэгээд тэрэн дээр ингээд одоо бид нар ингээд асуудал хүндэрсний дараа шийдлийг хайгаад яваад байна л дээ. Ийм их асуудлуудыг ч гэсэн урт хугацаатай төлж юмаар байна. Энэ асуултууд дөрвөн хариу авчихвэр. Төлсөн цогмс. Хариулах уу? За 85 сэрэж байгаа юм хэлсэт. За гон гишүүний эрүүл мэндтэй холбоотой асуудлууд дээр нь хариулъя. За Спутникийн 2 дугаар тунг за 7 энэ сарын сүүл болон 7 сарын ихэр орж ирнэ гэсэн тийм хуваарийг бол бидэнд өгсөн. Гэхдээ энэ 7 хоногт баг энэ 7 хоног байна уу? Ирэх 7 хоногт ороод ирэх байх гэж бодож байна. За 3 дахь тунгийн асуудал одоогоор аль ч улсад хийгдээгүй зөвхөн судалгааны шатанд явж байгаа. За ялангуяа энэ манай улстай адилхан Синофарм вакцин хийлгсэн улсууд 3 дахь тунгийн асуудлыг бол Pfizer вакцин хийнэ гэсэн юм зөвлөмжүүдийг гаргаж байгаа. За мөн хугацааны хувьд бол 6 сараас хойш 2 дахь тунгаа авснаас хойш 6 сарын дараагаас хийж эхлэнэ юм гэсэн төлөвлөлтүүдийг хийж байгаа. За манай улс ч гэсэн энэ судалгааны ажлууд хийгдээ явж байгаа. За 12-оос доош насны хүүхдүүдийн вакцинжуулалтын асуудал бол одоо ч гэсэн судлагдж байгаа. Ганцхан бүгд найрамд хятад улсын Синовак вакцин 12-оос доош
3-аас дээш наснд бол хийгдэж байгаа. 3-аас 12 насны хүүхдүүдэд хийхээр юм туршилтын ажлууд хийгдэж явж байгаа. За, жирэмсэн болон хүүхдүүд дээр ямар арга хэмжээ авж байна гэж байна. За, бид нар энэ жирэмсэн болон хүүхдүүдийг бол мэдээж идэвхтэй вакцинжуултанд хамруулж байна. За, мөн энэ вакцинжуултанд хамруулахдаа Pfizer вакцинаар бид нар хамруултанд вакцинжуултыг бол хийж байгаа. За, 12-аас доош насны хүүхдүүдийн судалгааны явц үр дүнгууд гарч ирсэн цагт биднес бол энэ вакцинжуултын ажлыг эхлэн тэр хооронд биднес бас энэ судалгааны ажлууд хийгдэж иммуноглобулины бас энэ үйлдвэрлэлтийг бас эрчимжүүлж байгаа. Энэ дээр бас биднес бас энэ дархлааны тал дээр бас энэ тодорхой хэмжээний тийм эрг судалгааны үр дүнгууд гарна гэж үзэж байгаа. За, мөнхөөгөө юм чи мөш.